Сайн уу, мөг channel байна. Өнөөдрийн vlog-оор хүмүүс надаас хөвчлэн зураг юугаар авдаг вэ? Камертай юу? Зургийг чихээ авч өгдөг вэ? Гэсэн асуултуудыг ирүүлдэг. Тийм болохоор энэ удаагийн влогоор та бүхэндээ хэрхэн гар утсаар зураг дарддаг тухайга үзүүлэх болно. Welcome to my vlog. Тэгэхээр хамгийн түрүүнд анхаарах ёстой зүйл бол background. Жишээлбэл би одоо яг нэг ханны урд зогсож байна. Энэ хан болохоор ийм гоё цулгаа. Тэгээд нар тусгаал гоё улбар шар харагддаг тийм хан байгаа. Тэгээд хэрэг гадуур явж байгаад өөртөө чинь таалагдсан хан юм уу эсвэл гоё ногоо тийм цулгаа бэкграунд ч юм уу гоё өнгөтэй зүйлүүд байх юм бол заавал зураг авах хэрэгтэй. Хоёрдугаар чухал зүйл бол гэрэл. Гэрэл чинь байнга natural байх хэрэгтэй. Тэрнээс биш амар их гэрэлтэй эсвэл амар өнгө гэрэлтэй байж болохгүй. Жишээ нь хамарчаа харагдахгүй байж болохгүй. Natural гэрэл манай өөрөө харагдаж байх хэвээр. Тэгээд мэдээж өнцөг. Жишээ нь би бол энэ өнцгөөс өөрийгөө дажгүй харагддаг гэж боддог. Ийм поз модонд ордог байсан. Dark face, why not sleeping? Dark face. Тэгээд одоо их хвчлээ охтод ийм поз авах. Ямар ч поз авсан болно. Гол нь чи өөрөө гоё харагдчихвэл it's okay. Тэгээд маш олон зураг авч үзэх хэрэгтэй. Шантарлгүйгээр. Тэгээд олон зурнууд авч үзэж чаад таалагдсан нэг зургаа сонгоод editing хийх хэрэгтэй. Бас нэг юм хэлэхээ мартчихчих. Хэрвээ нар жагаж байх үед та нар руу хараад нүдтэн бүтэн ингэж нэгдэж явах юм бол тэрийг бол алтан цаг гэж тэмэлдэг. Тэгээд тэр үед авсан зураг маш гоё гардаг бөгөөд хүний ярьсны өнгө мөн аюу гоё харагддаг учраас та бас тэр цагт тушаад үзээрэй. Нар жагаж авах үед гэсэн шүү. Уцаараа би зураг авахтаа ихчлээ энэ хөлийг ашигладаг. Тэгээд энэ хөл маань болохоор гэрэл зургийн студиуд гэрэл зургийн хэрэгсэл зардаг дэлгүүрүүд дээр зарагддаг. Энэ бол жижиг хямдхан байсан. Тэгээд энд нь болохоор ямар төрлийн утас тогтоох боломжтой ингээд багасгаад хэсэгчдэг. Би бол одоо iPhone 7 Plus ашигладаг. Ингээд камера гаргаад тэгээд зураг авахтай хүчлэн секунд дээр тавиад тэгээд олон тавталтай зураг авах юм бол гоё зураг гарах магадaltaй. За ингээд намайг хэрхэн зураг авахыг харцгаа. За би болохоор одоо тэнд ингээд буцаа байрлаа. Өнөөдөр болохоор бүтэн биеэр зураг авах ямар ч тийм боломжгүй тийм амар цэнэвттэй явж байна. За зураг авсан юм чи одоо хэдэл орж янзлж үздэгэ. Надад дурлаагүй гэж үл надад дурлсан. Арахгүй ганцаардах үеигээ сар надад нуусаа хэлдэг. Би чамд дэгчэнд жилээгүй нүцэг шимж болохоо. Би болохоор зураг ингэж эдитэлдэг. Instagram-ыг сонирхоод үзээрэй. Мөн бас доор comment дээр өөрийнхөө Instagram-ыг үлдээгээрэй. Тэгээд би нэг follow хийцгээе. За ингээд бичлэгийн маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн subscribe хийгээрэй. За ингээд бичлэгийн маань үзсэн танарт маш их баярлалаа. Та бүхэн subscribe хийгээрэй. Дараа уулзлаа. Баяртай.